уг чуулганд дотоод гадаадын 1000 шахам төлөөлөгчд оролцож байна. Эдийн засгийн хүндрэлийн үед төр нь эрдтэй, эрдэн төрдөө, төр нь хувийн хвшлихэндээ харилцсан итгэж байж хамтдаа урагшлах гэдэг үүднээс ихтгэлцэл урандор эдийн засгийн чуулганаа хийж байгаа юм. Монголын эдийн засгийн чуулган 2015 уулзалтыг нээж Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг үг хэллээ. Өнөөгийн хямралд хүргэсэн гол буруут нь бид өөрсдөө. Хууль тогтоомжийг ойр орхон өөрчилсөн. Хайгуулын урт хугацааны хориглолт, урт нэртэй хууль, улс төрчдийн популизм гэдгийг тэр нэрлэсэн юм а. Оюу толгойд ирэхэд Монголын засгийн газар нөгөө талдаа огт мэдэгдэлгүйгээр шинээр өснө нэмэгдэх ариалтын татвараар 450 тэрбум төгрөг авна гэдгээ жилийнхээ төсөвт шууд тусгасан. Татврын нэг байцаагч очоод компани дансыг хааснаар бүх мөнгө урсгал гадаад банкудаар дамждаг болсон. Нөгөө талаас Rio Tinto компани Монголын засгийн газрыг буруутгасан араараасаа цуурсан мэдээлэлүүд Монголд итгэх итгэлийг алдагдуулахад жинтэй хуй нэмэр оруулсныг ерөнхий сайд онцлсан юм а. Эх орноо өөрсдийгөө Монголоо юм болгон дээр муулан муулан байж өөрийгөө хараад бус бие даасан эксперт эсвэл эх орноч гэж хэлүүлээдч ер нь яах юм бэ? Монголд хөрөнгө оруулахын дан ганц засгийн газарт эсвэл Монгол улсад зөвхөн ашигтай юм шээ. Хөрөнгө оруулагч хэн бугаач бас ашигтай. Олон улсад хэл зэнснээр win-win буюу харилцан ашигтай гэдгээ ойлгож, хүлээн зөвшөөрөх мөн ийм зарчмыг баримтлан ажиллах цаг иржээ. Эдийн засгийн чуулганы эндэр дээрээс хамгийн түрүүн үг хэлсэн хүн бол нийтлэлч Баабар. Монголд одоо мэдээ дундуур орох 1-2 тэрүүн төгрөгийн татвар өгдөг компаниуд 35 байсан тийм компани байсан бол одоо 11 болчиход байна. Ганц жилийн дотор. Нэгдхэн дүгнэхэд Монголын эдийн засаг хямралд орлоо гэхээс хэдэн жил сансарт найрлж яваад эргэл хуучин байрандаа иргэн ирж байгаа эвдэрхий төвчлээ алтан жагсны нэмгэж хэл юм боллоо. Түүнийхээр эмнэлгийн хараанд байх ёстой хүмүүс ертөнцийн тухай дундад зууны ойлголтоо тонуулчид, бичиг үсэггүй дээрэмчид, Монголын улс төрийн шийдвэр гаргагчид болсон гинэ. Тэднийг өөгшүүлж өсгсөн буруутай хүмүүс нь ард түмэн татвар төлөгчд хэмээн тэр тодорхойлсон юм. За тэрээр иргэд өнөөдөр эргээд төрийн шийдвэр хууль тогтоол авилах сүрдүүлгээс болж дампуурсан ажилгүй болж байгааг ч дуулгасан юм а. Төрд ойртуулж болохгүй хүмүүсийн жагсаалтыг сонгуулиар гаргаж тавина гэдгээ ч мэдгдсэн юм а. Эрмчэн дуурчлаа салах ажил тэднийг хөвөн залуусны дуусахгүй. Тийм адгийн шар хувцснууд төлдөг савыг цэвэрлэж, үр боловсрол үр хөврөл мөрөлдсөн даруйд нь аборт хийж байхгүй бол үүдээр гаргасан тооноор уцаасан тотхоор орж ирээд дахин төрөх болно. Тэдний үлдээж байгаа хамгийн жигшүүртэй хар мөр бол ингэж болдгийн байна. Ингэс нь хожидгийн байна гэсэн төөрөгдлийг шинэ үеийн гинэн томоогүй залуус үлдээж байгаа явдал юм а. Ийм төрөгдөн хойч үе хор тавтартай төрүүлж байгаагаас өөрчлөхгүй хэрэг. Эдийн засгийн чуулганд сангийн сайд Эрдэнэбат улс орны эдийн засгийн байдал төсвийн талаар танилцуулах ёсөө. Монгол улсын төсөв хит өдрөг төсөөлөл байсныг дурдаад шийдлийн засгийн газар бодит байдалд нийцүүлэх үднээс төсвийн зардлаа бууруулсныг ч онцлсон. Монгол улсын эдийн засгийн өсөлтийг бий болгогч уулуурхайн салбарын орлого буурсан. Цаашдаач төсвийн тодтогдол хийхийг үгүйсэхгүй гэдгийг хэлээд нийт төсвийн орлогын 60% нь цалин тэтгэвэр зарцуулагдаж их хэмжээний өрийн үйлчлэгээний зардалд 10% зарцуулж байна. Төсвөөс эдийн засагт орж байгаа хөрөнгө оруулалт улам бүр багассаар байгааг хэлсэн. Яг энэ хаврын нөхцөл байдал, эхний энэ 3 сарын нөхцөл байдал энэ байдлаараа үргэлжлээд ах юм бол бид төсөв татгал хийхээс өөр гарц байх. Ягаад гэхээр бидний одоо төсөвд гол орлого оруулдаг уулуурхайн чиглэлийн бүтээгдэхүүнүүдийн маань тоо хэмжээ бол эхний 3 сард бол маш их хэмжээгээр буурлаа. За дээр нь одоо манай гол экспортын бүтээгдэхүүний уулуурхайн бүтээгдэхүүний үн аншуул, шин зис залт одоо нефтэн бүтээгдэхүүний үнүүд бол дэлхийн зах зээлийн үнэ бол буурснаасаа шалтгаалаад төсөвт орж байгаа орлогын хэмжээ буурж байгаа. Тэгэхээр орлогын хэмжээ нэгэнтээ буураад ирсэн тохиолдолд бол бид төлөвлөсөн зардалгаа санхүүжүүлэх боломжтой болно шүү дээ. Тэгэхээр энэ байдлыг одоо энэ байдал ингээ хэвээр үргэлжлэж тах юм бол бид одоо төсвийн тодтогдол хийхээс өөр аргагүй юм бол нөхцөл байдал үүснэ. Тэгвэл Монгол банкны ерөнхийлөгч Дол Жаргал өнгөрсөн хугацаанд Монгол улс хуримтлалд анхаарахгүй явж ирсэн. Тогтворжуулалтын санд 400 тэрбум төгрөг хадгалсныг эстоцвол бид халаас нэмгэн байна. За үн тогтворжуулах хөтөлбөрийн дунд хямрал харин ч хөнгөн газардсан. Өргөн хэрэглээний барооны үн тогтворжиж, инфляцийг нэг оронтой тоонд барих зорилттой хүрч байгааг дуулгасан юм а. Яг одоогийн сая 7.8% өсөлтөө бол бид нар ихэлж хамлаад байна л да. 2 жилийн өмнө 17 байсан учраас Тэгэхээр 7.8% өсөлт гэдэг маань хажуудаа хуримтлалд дагуулж явж байгаа бол бас болоод байгаа байхгүй юу? Нөгөө 17% өсөлт маань хажуудаа ямар ч хуримтлалтгүй явлаа шүү дээ. Тэр энэ хуримтлал чадаад байгаа бол энэ эрэг зүв өсөлт л дээ.
Монгол улсын эдийн засаг уул уурхайгаас хараат байгаа энэ нөхцөлд оюуд толгой 5 толгой гэсэн том төслүүдийг эргэлтэнд оруулж байж л хямралаас гарна гэж эдийн засагчид үзэж байна. Оюуд толгой асуудлаар ерөнхий сайд бүтэн санд мэдэгдэл хийгээсэл гэж үзсэн. 5 толгой асуудлыг их сайхан сайд нэг тийш нь болгоосой гэж үзэж. Зөвхөн одоо уул уурхайгаас өөр боломж байна. Өнөөдөр бид нар ноолоор махаараа өрсөлтэй гэж бодож байгаа бол тэр технологиг оруулж ирэх. Технологиг оруулж ирэхэд цаг хугацаа хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаарт бид нарт мөнгө хэрэгтэй. Мөнгө нь хаанаас өнөөдөр олдох вэ гэхлээр уул уурхаас л олж. За эдийн засгийн форумын институцийн засаглал ба хамтын ажиллагаа уурын амьсгалын өөрчлөлт ба эдийн засаг нийгмийн хөгжил мэдээллийн ёс зүй гэсэн сэдвүүдээр салбар хуралдаануудаар үргэлжилж байна. Төсвийн бодлого мэдээ тэмцэх шаардлага цааш